Орой мэндийн хөргийн үзэгчтэй та бүхэнд бүрэн гарэ бүр хүрдэг хамтрагч нэвтрүүлгийн шин дугаар хурж байна. Энэ удаагийн дугаар 5 өдрөөс эхлэн ирэв үеийн 126 дугаар зүйлийн 126-ыг хоёр цаасмаар сэжигтэн болж байна гэсэн үг. Та бүхэн санал хүсэлтэй манай бэж хуудсанд ирүүлж байгаарай. Хамтрагч нэвтрүүлэг Синий телевиз. Өнөөдөр өдөр миний хүргэж байна хамтрагч нэвтрүүлгийн энэ удаагийн дугаар эхлэхэд бэлэн боллоо. 10 удаа кино уран бүтээлийн продюсер зохиолч юм Болдбаатар болон жүжигчин Саран Зяа аман хөтлөгч жүжигч Батсан. Миний би энэ удаагийн дугаараар зочин болон оролцож байна. Тэгээд нэвтрүүлгийг эхлэе та. За ингээд хамтрагч нэвтрүүлгийн хамгийн эхний асуултыг яг одоо та бүхэндээ танилцуулъя. Тэгээд би ярих биш гуруулаа ярина. За. Тэгээд манай зохион байгуулагч манай ер нь төрлийн редактор маань камерны ардаас бидний асуух учраас сайхан чөлөөтэй ярилцсан явж чая гэж. Хамтрагч гэж таны бодлоор гинэ. Хамтрагч гэдэг бол ойлгомжтой. Нэг зорилго тавьсан. Хамтарч нэг юм яд гаргаж байгаа. Цуг ажиллаж байгаа. Хүмүүсийг л хамтарч гэндэ. Хамтарч олон байна. Гэр бүлийн хамтарч, ажлын хамтарч, бизнесийн хамтарч, спорт урлаг дээр одоо багийн хамтарч, байгууллагууд хооронд те одоо хамтарч байгууллагууд одоо юу гэдэг юм. Тэгж л ойлгож байна да. Маш өргөн үгтэй. За сарын цай яагаад? Хамтарч гэж юм нэг баг болон нэг баг болж чадж байгаа нэг баг бүрэлдэхүүний хамтрагч юм гэж би бодож ин л та дотроо тий. Нэг баг болж чадна гэвэл хувь хүн чинь өөр өөрөөр явдаг шүү тий. Нийтсэн дундаа нэг хүн болж чадахыг хамтрагч гэж хэлэх юм гэж би бодож байна. Зя. Миний хувьд хамтрагч гэдэг маань мэдээж атгсан гар шиг нэгэн санаа зориглын төлөө дуугарч чаддаг, хөдлөж чаддаг тийм хэсэг бүлэг хүмүүсийн хуйлдаа юм болоо тийм мэдээж амжилтын төлөө гэж ойлгож байгаа. Тэгээ мэдээж нэг нь ганц бод гал болохгүй гэдэг шиг маш олон хүмүүсийн хүсэл зориг нэгдэж байж тэгээд мэдээж чинь хамтрагч гэдэг хүний үгний үндсийг гарах болоо. Тийм учраас ялангуяа бид бүхэн ойлгоод энэ гурвуулаа хамтрагч. Бид өөрийн ард мэдээж 30 хамтрагч байгаа. Маш олон хамтрагч байгаа. Тэр гурав 30 40 хамтрагчаа төлөөлж гээ. Бид гурав ирээд байна. Ирчээд байна гэж. 10 өдөр киноны нэрний тухай. За, танаас эхлэх үү? Танд надаас эхлэх үү? 10 өдөр яг санаанд үгс юм аа. Зохиол баг нэргүүгээр бичигдсэн байсан. Тэгэл ер нь зохиол харж байгаа л кинон дээр 10 өдөр гэж нэг лицензийн тухай гардаг шүү дээ, тий. Тэгээ 10 өдөр гэж лиценз яагаад гэвэл би бас Амбурхай гэдэг юм янз янз бизнес хийж явдаг. Лицензэнд нэр өгье гэдгсэн чинь дандаа нэг газар орны нэртэй лицензүүд өгдөг шүү дээ. Тэгээ яг жинхэн нэртэй одоо ойдлогоо тавталгаагаар нэр өгөлтэй биш дээ. Тэгээ бодож бодож аваад нохдог мудагта лицензүүд байдаг байхгүй. Тэгээд 10 удаа гэдэг нэр санаанд орсон. Тэгээ 10 удаа гэж лицензээр нэр өгчээд байжсэн чинь гівгэнт 10 удаа гэж ороод ирсэн. Зохиогчроод зохиогчроо билдер арууд гэж бодож болохгүй. Тэгээд тэр худаг гэдэг үгэн дээр ганцхан ир үсэг нэмэл. Тэ худраг гэдэг үг бүтчихэж байгаа байхгүй. Тэгээд би холзуурхсан юм бодож олсон да. Тэгээд ир үсэг нь бас бариултай гутг мутгны хэлбэртэйгээр энэ тэр киноны нэр бүтэн мөтнө гэдэг ижсэн болохоо даанч. Хугацаа аваагүй тэгээд амжааг үлдээ. За миний хувьд 10 хутраг киноны нэр нь айгүй надаа өрмөц содн санагдчихаа.
ар худраг те бүхэл одоо найз энэ кинон дээр чи үзсэн баг те өөрө кинон дээр найз нөхд одоо найз нөхд те өдөр бүхэл юм дээр ар худраг ар худрагаар те бүхэл юм дээр ар худрагаар гэдэг юу явж байгаа шүү дээ одоо юу гэх процесс юм аа самог юм ярьж болох байх нэг үү тийм ер нь бол киноны нэр айгу өрмөц гоё тэгээс манай зохиолч хэлж байгаагаар содон гинт тгийж өгсөн болохоор тэг яг хуу кино өрмөтэл одоо сүүлийн 1 2 3 жил гэх юм уу одоо хийж байгаа кино өрмөтлүүдийн нэрийг харж байгаа уран бүтээлч гэдэг нь гадных ч гэхгүй уран бүтээлүүдийн киноны нэрийг ажиглаж хахад киноноос киноныхаа нэрнээс хулаад маркетинг нь явж байгаа тийм. Тэгэхээр энэ мэдээж тодорхой маркетинг гэж бодсон байгаа уран бүтээл үүсгэжтэй хүрх анхаарлыг нь татах маш олон зорилгоор л нэрээ өгсөн байдаг. 10 удаа бол мэдээж яг энэ олон кинонд дундаас яг өөрөнгөсөн өрмөц киноныхаа төрөл жанрыг ялангуяа хэлгэсэн санаагаа киноныхаа ерөн өгүүлэмжийг одоо багцж чадсан. Ганц үг нь болвол хэч миний хувьд ойлгосон. Яг 10 удаа гэхэлээр юу нэг 10 удаа байж болно. Кинонд гэж хэлэж байгаа шүү дээ. Чиний арыг чин дааж явах хүн чинь араас чинь юу яаш шүү нөхөр мээр гэж. Тэгэхээр ер нь амьдрал дээр сая сарын цайг хэлэх шиг амьдрал дээр маш олон тийм ганцхан бизнес дээр ч биш. Зөвөр нь жижиг гэлм тарны юм дээр хүртэл амьд энгийн хүний нэг өчөхөө юмнаас бол хүний нэг зам танигддаг, таран танигддаг. Тиймэрхүү зүйлс бол амьдрал дээр их л байдаг. Энэ нөгөө кино маань өөрөө одоо энэ сошиал медиагаар ертөнцөөр эн кино үзсэн хүмүүсийн сэтгэлд явж лээ юм л да. Энэ хөө кино ганц 10 удаагаас хүмүүсийн муу санаа, атгах санааны тухай өгүүлэх юм уу гэсэн чинь өөрөө их мессежтэй, өөрөө их диалог болгоно, үг болгоно нь өөрөө их. Бараг л нөгөө нэг одоо яригадаад байгаа том том лиценз үүсгэж тухай яриад байгаа ч юм шиг. Зүгээр яг Монгол эх орны тухай яриад байгаа ч юм шиг. Зүгээр нэг фоксын залуугаар зүгээр нэг ингийн бүсгүйгээр тий. Зүгээр нэг канжогийн дүүрээр тий болон их гэж чинь тэр олон бизнесийн бохир замаа нэг хийдэг хүмүүсийн төлөөлөлд үзүүлсэн юм шиг. Гэтэ энийг мэдээж үзэж байгаа хүн бол өөр их оролд өгнөх баг. Тэгэхээр киноны маань нэр нь маань өөрөө киноныхаа утга санаа, төрөл, жанр, хийц, утга агуулга бусад бүх кинонуудаас өөрийгөө онцлогоо онцгойруулж чадах тийм л нэрийн утс болж чадсан бол гэж бодож байна. Та гурвын хойд киноны ямар хэсэг сэтгэлд тань хоногдсон бэ? Тэ, маш олон хэсгүүд байгаа. Миний хувьд энэхүү кинон дээр байцаагчийн дүр тоглосон. Тэгээ байцаагч маань өөрөө яг зохиол дээрээ бол байцаагч гэж явж байгаа боловч нэр байхгүй л дээ. Тэгээд зохиолчтойгоо уран бүтээлчтэйгээ ярилцж хагаад нягт гэдэг нэр өгөөгээд нягт гэдэг маань нөгөө юм ямар нэг ажилтараа нягт юм бай ханддаг тий. Үнэн ч шударга яг ажилдаа мэрэгжлийнхаа боолноч мэрэгжлийн эзэн болж чаддаг, яг мессенжер эзэн болж чаддаг тийм олон хүмүүс байгаасаа гэж л бодож зохиол дээрээ ч тэгж бичигдсэн. Тэгээд энэ байцаагч залуу маань өөрөө яг тэр киноны гол дүрэн жүжигчин алдрыг хэрэгт холбодоод ирж яхад мэдээж хэрэгтэй хүн болгоно би хэрэг хийсэн гэж орж ирэхгүй шүү дээ ойлгомжтой. Би гимгвэ буруугвэ гэж бүх хүн орж ирдэг. Тэр бол мэдээж номер 1 судалгааны нэг үндсэнээр бол тэр ажиллагдсан. А энэ хүн яагаад өөрийгөө буруугвэ гэж хэлээд юм? Яагаад ингэж ингэж яг тэр 126-гийн 126-ыг 22 цаасна тас сэжигтэн болж байна гэсэн үг надад аваад яв гэж хэлэхтэй. Тэр хүн яагаад эсэргүүцээд байна те? Тэр бүсгүйгээс асуултаа нинжингээс хинээс марлаас асуугаад халда гэж хилж байгаа үгэн дээр нь яг хаалганы гарсны дараа нэг толгоогоо чингэдэг ч юм уу тийм. За нэг үздэг ч юм уу. За энэ зүйл болохгүй нөхрөө үгүй юу гэх нэг тийм тоглолтууд энэ ямаасуутыг ганцхан деталлуудаар үзүүлчихсэн гэж бодсон юм. Тэгээд яг тэр ялангуяа Эрдэнэ Билэг гэдэг тэр жүжигчинтэй хамтран тоглох юмсан гэдэг бас хүсэл сонирхол надад байсан. Яг тэр хэсэг дээр тэр хамтран тоглох партнёрлох боломж олдсон. Өмнө тоглоё, хамтран тоглоё, яг баг болоод ажиллачих гэсэн маш олон уран бүтээлчдийг миний партнёр болож өгсөн. Тийм гайхалтай киногийн бүтээл. Тэгээ яг дэрийг нэнийг нэгэд онцлыг ихлээр их л олон хэсгүүд байна л да. Тэгээд ямар ч хэлсэн нэгэн трийг цагдаагийн дүрд оноосноо л миний хувьд их олзорох баштай байсан да. За энэ ч одоо яг тэргээл хэлчихээр одоо бусад эсэрүүд нь гомдчих гээд. Энэ бол тест бүхэлдээ бол үнэхээр яг би монтаж би өөрөө суулж ирсэн байхгүй. Тэгээ ингээ харж яхад тэр шоронгийн хэсэг би бол өөрөө үцээр байгаа да яг тэрийн нэнийг гэж онцолж хэлэх хэрэг болцоо болчиход байгаа байхгүй. Аа тэгээд нөгөө монтаж хийж байхдаа хүмүүс үзүүлнэ шүү дээ. Тэгэхэд тэр шоронгийн одоо атманы тэр монолог хүмүүстэйг хурсан байдаг.
одоо миний зүгээс бас асуухад одоо би бас хөтлөөгч бас итгүүлж янз янз тий. А тэр олон диалогнууд ялангуяа таны тэр хэлээд одоо магадгүй зохиолчийн бичсэн диалогнаас илүү гарсан ч юм таны сэтгэлээс илүү хүлээлтээс илүү давсан хэсэг гэдэг бол оо байлгүй яах вэ? Одоо ингээд одоо сайн жүжигч авч тоглуулах одоо нэг илүү тал энэ байгаа байхгүй тий. Одоо яг дүр дээр өөр импровизац хийгээд ингээд нөгөө дүрээ хөгжүүлээ явцдаг. Одоо зохиол дээр бичгдэг диалогууд EB дээр ч байгаа, долгор дээр ч байгаа, Цэбо дээр ч байгаа, одоо Шоронгийн Атман дээр ч байгаа. Тэгээд өөрөө ингээд нөгөө яг дүрдөө ороод улам амьдруулаад гоё болгоод явцсан хэсгүүд бол зөндөө. Тэгээд Шоронгийн Атманы тэр нөгөө хүн дарамтлаж байгаа хэсэг энэ төр бол ихэнх нь тэр тий бие гол энэ гаргасан чинь ихэнх нь райхтар үг хэлгүүчин тэр манай жүжигчний өөрийнх нь нэмж бодож олсон диалог үү гэдэг. Байцаагаар ярич. Байцаасан байцаагаар. Тэр диалог бияг бичиж өгчээсээ. Байцаа чиг тэгээ нэг байцаа гэдэг. Байцаа дан байцаа болсон. Байцаа гэдэг байгаа. Байцаа гэдэг болчихоо. Юу. Заяах бит хоёр. Заяах бит хоёр би нөгөө эмлэг дээр те нөгөө марлыг сахиж байгаа аахгүй юу. Тэгээ бит хоёр би уурлах уу. Яа тэлэр би нөгөө баригдаж болохгүй. Яг заяах тууд байцаагчд яг жинхнээсээ марлын ихч байх хэрэгтэй байхгүй юу? Жинхэнэ яг марлын ихч те. А гэтэл би өөрөө жинхэнэ марлын ихч нь биш. Зизи байж суугаад байгаа шүү дээ. Тэгээ баригдахын тулд заяах өөдөөс байцаагч өөдөөс би одоо уурлах байгаа аахгүй юу? Давж. Тэгсэн чинь нөгөө зохиолын маань юу яг миний сцены үг нь дан байцаа орцсон байсан байхгүй юу? Чи намаа байцаа чинь байцаасан байцаагаа те. Байцаасаг байцаадаг газар нь чи очиж байцаа гэх юм. Тэгээ нэг хэсэг намаа манай кино группийнхэн байцаа зизи болгосон байсан. Байцаа та хоорон идэхүү гэл. Өөр дунд дөрцөө юу лаад байцаа байл. Хитэн байцаа орж ирээ. Тэрний дунд чи хичнээн байцаа ороод байгаа юм те. Тийм хөвчлөлтэй юмнууд бас байсан. Яг киноны яг хамгийн гоё хэсэг сцен гэх юм бол бүгдээрээ яг гоё те. Бүх одоо утга санаа сцен те. Тэрний хам тэр дундаас хамгийн одоо миний сэтгэл төрсөн би эмгтэй хүн их хүн те. Тэр утгаараач тэр мөн нөгөө марлын нөгөө хүүхдтэйгээ охинтойгоо яг нөгөө яадаг штэ нөгөө тэргэнцэр дээр нөгөө уйлал яг тэр хэсэг өн тэр хэсэг дээр бол яг уйлсан манай кинонд яг уйлж байгаа инээж байгаа те түгшж байгаа одоо бүхэл жанр байгаа ахгүй юу тийм тэрэн дээр бол яалтчгүй уйлсан шоронгийн хэсэг бол үнхээр хүний амьдрал жүрөөсөл байдаг тийм амьдрал тохиолддог тэгээд ил байдггүй те амьдрал дээр ил байдггүй хүн болгон өөрийн гэсэн проблемтэй асуудалтай те тэр бүгдийг одоо тэр бүгдийг ингээл зохицуулаад амьдарч байгаа штэ амьдрал дээр яг ил байхгүй ил байгаагаа одоо нөгөө юу яадаг одоо юу гэж хэлэх юм бэ энэ амьдрал дээр одоо далж ертөнцийг л ил гаргасан байхгүй юу амьдрал дээр байгаа те одоо энэ хар тамиг те а хууль бус одоо энэ бүх юмнуудыг манай кино хөндөж гаргаж өгсөн байхгүй юу. Ерөөсөө л амьдралаас амьдрал байгаа. Гэхдээ амьдралын цаагуур нь. Facebook болон social ертөнц таны нэг өдрийн амьдралын хэр их хувийг хэлдэг байж. Айдснээ. Гэхдээ тэр чинь юу л да? Яг юу хийж байгаа шалтгаална л да. Ажилтаа үеэр бол амжихгүй шүү дээ. Завтай үед болдог гэж фейсбુક. А ялангуяа одоо энэ кино одоо театруудад нэгснээс хойш харин заваргал өдрийн тал нь юу вэ? Фейсбુક руу хөрхий манай муу кино хүн шеэрж гэнэ үлдэж гэнэ. Лайк дарж гэнэ ерөөсөө. Жохо өгчгээд шуфтан тийм шеэрлэж гэж. Шеэрлэж гэж хүн айсгүй энэ. Сэтгэлдүүдийг уншиж баясна. Арахан очиж манай кинон дээр эс тээ. Сөрөг сэтгэл ширхэгч байхгүй тий. Тэр нэг Тэгээд юу вэ? Тэгээд айгүй гойгоо сэтгэл ингээ бүр ингээ чин сэтгэлээс ингээ урт уртаар бичиж үлдээж байгаа байхгүй. Тэгээд кинон дагаа нөгөө юунуудыг тий. Диалог тий. Өгнүүдийг бас айгүй тий. Тий. Үсэн байлээ хүмүүс. Загалмай сэтгэл киноны диалогуудыг тэгэж ишилж ингээ энд энэ бичиж ярьж ирснийг нэтгээс Монголын кинон дээр тэгэж их
ингээд яг өнөөдөр шиг ингээд шилжиж байгаа шиг бодчихсон бол нэг мэдгүй. Яг Монголын кинонуудын байна л та тий. Гол гаргий гол гаргий гэдэг юм уу? Гөр тий одоо үгийн санд орцсон тийм бүтсэн тийм юу өгнөл байж тээ. Манай кинос тийм их өндөрх байхаа. Тэгээ нэг үзээд тэр олон үг чинь тогтоох үтээлтэй нэг талын цэжилж амжихгүй шүү. Тэгээд энэ хараад ахна дахиж үзнэ гэсэн сэтгэл зөнд байв. Одоо миний үгэн дээр ихэл аа чи би нэг ангийн ууц өмсөөл явж байгаа. Ангийн ч яг удаа нэг томилтоор явж байгаа цагдаа хүн шүү дээ. Нэг цэрэг ногоо өмсөөл ингээд гарахじゃа. Аа чи анд явахгүй чи нөгөө тамлж шүү дээ. Тэгнэ би чамаас тарганыг нь боодож байгаа боодог гэж хэлнэ. Ундаа л нэг болж идэхгүй байгаа хэд нөхдүүдийг л те барьж аваа шонд нь хийчихэл гэсэн зоригтой бод текстэл үг шүү дээ. Гэр яг шууд утгаараа боодог хийднэ гэж байгаа боловч цаана бас нэг 2 3 юм хилээд байгаа. Тэр нь хулгайч араас л явж байгаа юм шүү дээ. Андрей Петрович 2 дугаар үе хэлж байна. 10 удаа киноны уран бүтээл продюсер Болдбатар болон жүжигчин Сарнзя Батсан миний би оролцож байна. Өрөвчмөндө 2 дугаар үе маань хөгжилтэй сонирхолтой үе. Энэ бол тоглоом тоглоод хожигдсан нь асуултанд хариулна. Тэгээд яг ямар тоглоом тоглох вэ? Хуруу тоглоом. Амраар нь хуруул ий да. Шууд хуруулаа. Шууд нэгээр. Шууд нэгээр яах вэ? За. Нэгээр. За одоо би. За нэг хоёр. За багхай. Яг л дандаа дундуур байна. Багхай. За бай. Хоёр тавч. Хоёр тавч. Ээ бадраа. 1 2 3. Дундуурон дээр л хожигдоод байна. Хаймж гараад. Караокед ороод хамгийн ихэнд дуулах дуртай дууныхаа хэсгээ дуулж өгнө. Ёс. Удам баатрин үдэш намохан намохан учирсан хоёрын сэтгэл намохан. За энийг яаж асуу. Бүгдээрээ үзэжтэй. Бүгдээрээ хүн байж болно биз дээ. Энээс аж түүнээс аж караокед орж ий. Бүгэ мартаж зарсан юм байна шүү дээ. Тийм тийм байна. За, одоо шууд аваад гал гал таньжчих. За. 1 2 3. Сиа. Оо, яана. Та хоёр сая хоёр талаас ингэ ирмэлдсэн баха. Ингийн шүү за. Сиа бүсгүүд маань. Орлогт байдаг хамгийн том шалгуур юу вэ? Таны бодлоо. Мэдрэмжтэй байх хэрэгтэй. Авьяастай байх. Авьяастай хасаа гадна мэдрэмж тэр дүрийг амьлуулах те. Тэр хүнд одоо тэр дүрд таарж тоглохын тулд асар их мэдрэмжтэйгээс гадна асар их ном уншсан те. Одоо түүх цохол формас мэдлэгтэй боловсралтай байх хэрэгтэй. Нүүр хаарсан байх хэрэгтэй. Тэр их төвчээртэй байх хэрэгтэй. Бүх юмд одоо ингэдэг юу гэх юм чи өнөөдөр өвлийн хүүтэнд те хэрвээ жүжигчин гэдэг мэрэгчлийг хүмүүс одоо сонгож байгаа бол нэг юм байг ойлгосон. Бүхэл юмн дээр одоо гүрийх хэвээр ар гэрийнхээ хувьд ч гэсэн ар амьдралаа хүртэл жүжигчд те ар гэрийн одоо асуудлыг хүртэл хайч чадчихж өнөөдөр сайн жүжигчин болж байгаа шүү дээ. Тэр ар гэрийнхнийг зохицуулах хэрэгтэй. Одоо ер нь хурч юм уу? Эхнэр хүн гэргийн хүний аягуусаа ойлгодог байх хэрэгтэй. Ингээд эцэст нь хэлэхэд бүхэл юмн дээр төвчөө шаарддаг юм лээ. Ганц уран бүтээлчээсээ гадна ар. Бүтээлчээсээ гадна ар гэр бүл аягуу чухал юм байх. Ойлгодог, ойлгохгүй байгааг нь л. Тийм, тэр. Тийм, тэгээд нөгөө дуртай мэрэгчлээ, дуртай ажиллаа хиймээр байдаг те. Гэр бүл нь ойлгохгүй бол бас хэцүү болчих жоохгүй. Гэр бүлээ гэх үү те, дуртай мэрэгчлээ гэх үү. Тийм. Тэрийг бас манай салхины дээр нэг үү. Гэхдээ ер нь бол хорлогийн олон жишгийг харахад Холливуд чинь Холливуудын найз нар бол их л салж байна. За 1 2 3. Яг энэ шүү. Чи яаж гарах вэ? Яг их чсэн чи. За 1 2 3. Сүп. Байн. Эх хоёр. Дун туруу бити гаргаа гэдэг. Дун туруун дээр л аж. Яг одоо хажуудаас ууж буй хоёр уран бүтээлчтэй хэр их хайртай вэ? Хайртай болоо үйл хөдлөлөөр илэрхийлж үзүүлнэ үү? Үйл хөдлөлөөрөө тэврээл үнсэж та. За, энэ баруун гар талаас эхэлчихвэ. За. За, хайртай шүү. Хайртай шүү.
За энэ өнөөдөр орон мөтелийн амжилт хүсье. За орон мөтелийн өндөр амжилт хүсье. Хайртай шүү. За хайртай шүү хайртай. За өндөр амжилт. Айс айгу нялуураад бүр ингээ хоёр тэмрэлээ. За заяатач гэсэн. За баярлалаа. Хамтрагч нэвтрүүлгийн 2 дугаар үе өндөрлөлөө үргэлжлүүлээд 3 дугаар үе. Энэ бол мэдээж асуулт хариулт одоо бид хүний ингээ чөлөөт ярилцдаг эхлэж байна. Кино группийн нийт хамт олондоо болон үзэгчдэд хандаад чин сэтгэлийн үгээ хэлнэ үү гэсэн байна. За бол даахаас шинэ бол хэлчих тийм ээ. За одоо энэ сайхан кино цуг бүтээлц одоо хамт олондоо одоо телевизийн сэнийн одоо энэ сайхан нэвтрүүлгийг ашиглаад дайдан дуулаад дахин баяр талхаж явж байгаа илэрхийлье. Улам олон уран сайхан уран бүтээлд оролцож улам гоё олон кино бүтээлцээрэй гэж та бүхдээсээ хүсье. Дахиж хэрвээ кино хийх тийм завшаа олддгийн бол та бүхэнтэй хамтарч ажиллахад ахын билээ. Үзэгчтэй хандаад хэлгээд за манай киног үзээрэй. Одоо энэс том дэмжлэг юу байх вэ тий? Олон хүн үзээд одоо цааш таарсын проектыг одоо иглүүлэх ч одоо тэгээ санахгүй шүү дээ болно. Одоо ихний кинонд дэр би шатцсан намайг жоох өрөвдөөрөө. Одоо энэ кинонд ахын шатчвал найзын шатчвал дүүн шатчвал заа юу арт юм ямаг л арт юм. 10 өдрийг үзээрэй. За ялангуяа залуучууд тий? Тэр хүн чинь алдан гэж яваад алддаг л бохгүй амьдралд. Тэ гинэн томоогүйгээсээ юм мэдхгүйгээсээ болж одоо алдаж хэрэг төвхөд орох явдал. Ялангуяа Монгол өнөөгийн нийгэмд нийтлэг байна. Тэгээ залуучууд явж үз. Охтууд найз залуучуудаа явуулж цог үзүүл. Тэ. Тэгээд хотлоо нэг атма болж явж байгаа тэ. Тэр хар гэт очоод яг амьдрал дээр ямар байдаг чад нэг харч үлтэй бас бод санаач нь өөрчлөлт амьдрэлэг арай өөр өнцгөөс зөөр харддаг ботгоч юм тус нэмэр болж магадгүй. Ингээд киног минь үзээрэй. Кино театрын айтайхан цаг дээр тавиарэ. Чи зовлонтой юм биш ингээд бас. Гэл хідэн цагаас гарч байгаа хаах хүн үзэх аргагүй цаг бодод аажаад байц. Яа бас босод уран бүтээлчтэй. Одоо бусад кино байна шүү дээ. Одоо хар сувд гэж гарч байна. Гурван найз судуураа хэрэгэд. Тэгээд одоо яг манай киноны өрсөлдөгч нар багхгүй юу? Өрсөлдөөнийг бол жинхэнэ дэвтэр дээрээ, зохиол дээрээ, зургийн тамга дээрээ бүтээлээр өрсөлдөе. Тэрнээс хойш шудраг байцгаая. Залуучууд та манай киног ирж үзээрээ, бас нёгийг ухаарлах байхаа, бас нэг юм ойлгоод гарах байх тий. Одоо тэгэл юу гэдэм баар савнд ороод ч юм уу эсвэл тий жүлүүд цагаараа ингээ буруу газраар явж ийснаас тий нэг хэрэгтэй юм үзээд бас нэг тархиндаа нэг юм суулгаад аваасай л гэж хүсэж юм да. Манай киног ирж үзээрээ. Тийм энэ 2015 он маань өөрөө яг Монголын кино урлаг үүсч үзсний 80 жилийн өлхөж байгаа. Тэгээд би маст зориулсан дүг их хэлий гэж бодож байна л да. Тэгээд яг энэ хүчин зүтгэж байгаа нийт Монголын кино урлаг бүтээлчтэй бас дахин тэнд баярын мэндийг хүргэе. Нийт кино урлаг бүтээлчтэй ялангуяа энэ 10 дараа кинон дээр ажилласан дуран бүтээлчтэй бас ярамжилтай хүсье гэж хэлмээр байна. Яг хөө кино урлаг бүтээлийг одоо сүүлийн үеийн үзүүлэлтийг ярих юм бол 2-3 үзүүлэлтэр шилдэг гэж тодорхойлоод байгаа. Нэг нь ашиг орлогоор, нэг нь яг бүтээлийн шин чанартай. Ашиг болохгүй ч гэсэн яг бүтээлийн шин чанартай кино бүтээл мөн үү гэдэг дээр. Тэгэхээр яг үндэ бүтээлийн шин чанартай кино хийчээд ашиг болохгүй байгаа уран бүтээлчд байгаа. Бүтээлийн биш кино уран бүтээл хийчээд ашиг олоод тэр нь шилдэг кино гэдэг нэрлэгдээд яваад байгаа кино уран бүтээл гэж байгаа. Энэ аль алины хүртэл үзүүлэлтийг бол юу болоод ярих хэрэгтэй баг. Өнгөрсөн оны хамгийн хийд бүтээл бол үргэлжлэх кино уран бүтээл байсан. Мэдээж араас нь зэрлэг сүүл өмнө ад шахалын шок гэж явна л да. Үүнтэй нэг айл энэ 2015 оны хийд нэгэн бүтээл бол энэ 10 дахь өнөөсөө мөн гэдгийг бол миний бардам хэлмээр байна. Тэгээд араас нь мэдээж бусад кино уран бүтээлүүд орж ирнэ. Энэ бол мэдээ цаг хугацаа харуулах зүйл баг. Тэгээд яг кино уран бүтээлээ дэмжин үзэж байгаа нийт үзэгчтэй
дахин талархлаа илэрхийлье. Юу вэ гэхээр өнгөрсөн оны тэр хит бүтээлүүдийг хит гэж нэрлэхэд нь хувь нэмэр оруулж байгаа юм бол яхаа харахгүй үзэгч та бүхэн. Тэгэхээр энэ оны шилдэг бүтээл ямар байхыг та бүхэн өөрсдөө үзээд бас тэгээд түн шинжилгээ бас хийх баха. Түрүүн манай удаах хэлдэг энэ удаагийн кино уран бүтээл ямар нэгэн эсрэг тийм шүүмж яриа болоод нэгтгий гэж ажиглахдаггүй байгаа гэхтээ эсрэг тийм шүүмж байх юм бол бид нар ч гэсэн хүлээж авах. Тэгээд бол маш нааштайгаар маш бахархалтайгаар хүлээж авах. Энэ хүн ямар өнцгөөс яаж харсан бэ гэдэг нь бас сонин шүү дээ. Тэгэхээр яг одоо бүх кино театруудаар гарч байгаа энэ 10 удах кино уран бүтээлийг таахан ярьж үзснээр ганцхан нэг гэр бүлийн тухай биш, ганцхан нэг найз нөхөрлийн ургалт шавлтын тухай биш. Бас нэгэн өргөн цар хүрээтэй бид бүхний мэдхгүй ертөнциг ил гаргаад ирсэн. Магадгүй зарим нэгэн хүмүүсийг өөрийгөө хардгуу тэр төрхийг нь тойл тавиад өөдөөс нь харуулсан юм шиг тийм үйл явдлыг энэ кино бол үзүүлнэ гэдэг хэлмээрээ. Тэгээд нэг кино уран бүтээлчтэй амжилт хүсье. Нэг үзэгчтэй бас хувь нэмэр оруулж байгаа Монголын кино уран дэмжиж байгаа таа бүхэнд бас сайн сайхан бүхний хүсээрээ. Дараагийн нэг гайхал уран кино уран бүтээл дээр ярих болсон юм гэж. Кино урлаг мандтгай. Кино урлаг мандтгай. Би нэг юм хэлмээр санагдчихлаа. Олон хүнээс би яг энэ киноороо та ямар мессеж нэгэн төгөх гээд байгаа юм бэ гэж надаас асуусан л да. Би хариулах гэсэн чинь угаасаа би энэ зохиолыг бичдэг нэг мессеж зээж бодож бичээгүй байхгүй. Аль болохоор сонирхолтой тий өрнөлттэй нуулттай тийм зохиол бичих гэж л зорьсон байхгүй юу. Тэгээ киногоо хийчихэд ингээ харж ирсэн чинь тий одоо ингээл манай кинон дээр одоо марал алдар гэдэг нэг хоёр залуу би энэ тэг ямар ч холбоо байхгүй. Энэ хоёр нөхөр явж байгаа л тий. Ингээл ян зэн зэм үзэж явж байгаа л ажиргалтаар төгсдөг байхгүй юу. Энэ хоёрт нэг нэгдлийн юм байгаа байхгүй юу. Ямар ч бэрхшээлд ямар ч одоо ситуацд орсон одоо нөхцөл байдалд орсон дандаа тийм совист тийм хүн чанар гэдэг юм ажиллаад аваад яваад байгаа байхгүй тий. Тэр юм нь унагчж байна, босгочж байна. Гэл яг явсаар бол эцээ эцээ юу. Хэрвээ тэр хүн чанар тэр совист хүний үнэр гэдэг юм тий танд байгаад тэр чин таныг ингэж хөтөлж амьдралд авч явдаг бол тий ачаргал гэдэг бидний хайгаад идэх тий нанд юм чинь хизээ нэгэн цагт хүргэнэ гэсэн нэг тийм мессеж би киногоо хийчихэд олж харсан. Тэгээ үзэгч гэсэн одоо миний нүдээр хараасай гэж үсэж байна. Одоо дахин гуй дахин хийе. Манай киног орчиж үзээрэй. Харамсахгүй ээ. Бүр таалагдахгүй тэгээд мөнгөө буцааж авар за. Ягаад таалагдаг үгүй тэ сайн тайлбарж өгөх юм бол асуудал байхгүй ингээд ч буцаагаад байгаа зэ. За тэгээ хамтрын нэвтрүүлэгтээ хамттай байсан үзэгчдээ маш баярлалаа. Дараагийн дугаараар яг үз. Энэ удаагийн төчнөр 10 удаа киноны ерхий продюсер зохиолч Бондбаатар мөн чин Саран Туяа, Саран Заяа мөн Батсая миний би оролцлоо. За нэг залруулдаг байна. Би одоо зохиолч гэж хэлүүлэхээс үнэхээр ичиж байна. Нэг зохиол бичээ зохиоч болчдаг бол одоо захаа бичсэн үн чич одоо тэгэл зохиоч зохиолчгүй болчих гээд штеп энэ зохиогч монголч энэ за энэ кино зохиолыг бичсэн юм бол би зохиолч арай л хүндтэй дээ зохиогч за баярлалаа үзэгчтэй за баярлалаа үзэгчтэй за баяртай дараа уулзъя дараагийн киногоор дахиж уулзъя да.